нам 30-41 одоо мандатаас 39 нар одоо захирамж тийслийн засаг даргын захирамжийг танилцуулахаар асуудлаа ярилцаж энэ улс дүргийн иргэдэд бас нэлээд таалагдаж улсын санхраа мотод үсгийн нэгтгүүний удирдлагын тухай хуулийн 26-р зүйлийн харуулдуулан нийслэлийн засаг даргын 2016 оны 1-р 144-р захирамж өргөжтөн хурлын 2016 оны 11-р сарын 3-ны өдрийн автор болдог 9-ний өдрөөс томилсууга. Хоёр сонгоо ахын дургийн засаг даргын ажил хөдөлгөөн газар нутгийн хувьд бас одоо хот суурин газар болон бүрдэж байгаа. Би юм хэлэх гэдэг нь тэгэхээр нийслэлийн засаг даргын иргэдийн дэмжлэгтэйгээр бид хүрх ёстой зорилготой ангийн хүрнэ.